Маячуудын 90 дуустгийн адилаар зах зээлдэх LCD телевизрийн 90 үе дуусч шинэ нэрн шинэ технологиг хүмүүс төрлөктөн сонгож байна. Энэ бол LED. Namun Electronics, Японы 100 жилийн түүхт Sharp брендийн 32-инчин LED телевизрийг нэг ширхгийг нь 479,990 төгрөг, 3 ширхгээс дэше бол 449,990 төгрөг, 6-аас дэше бол 435,990 төгрөгөөр хамгийн хямдар Namun-гийн бүх салбараар худалдаалж байна.